A lot of soul. Bruno Mars-ын тоглолтыг үзэх хүсэв. Үзэх үзэлтэй. Rolling Stones list байж. Өөр хатаанд ихтгэлтэй байна уу? Би зүгээр би яг өөртөө итгэх үү гэдэг. Итгэхдээ тэгэл хүмүүс л юм л. Тэгээ таалагдсан дан дээр лайк дараарай, шударга бацгаагаарай л гэж хэлээ да. Өөрөө Bruno Mars-ыг их сонсох дуртай. Их маш их сонсдог. Тэгээд дуучнаа дуу үзүүл сайх шүү дээ. Гэтэлэнөө. Одоо яг мэдээж явчихлаа гоё л. Шинэ үеийн залуусын сонголт болсон альфа дуучныг тодруулах 1 сарын төслийг бид 2014 оны 1-р сарын 20-оос 2-р сарын 21-ний хооронд зохион байгуулсан. Төсөлд хамрагдсан 6 дуучнаас рэпер NMN буюу номин 2014 оны альфа дуучнаар шалгарч супер шагнтын эзэн болсон юм. Хонконг дахь аялал 2014 он 3-р сар. Бид 27-ны шүн Хонконгод ирж 28-нд Хонконгтой танилцах маршрутаар аялсан. За тэгээд Азийн бар улсад ирсэн хүмүүсийн нүдэнд хамгийн анх туссан сонирхолтой зүйлүүдийн нэг бол яхийн аргагүй усан тээвэр буюу одоо усан онгоц, хурдан галт тэрэг, за бас хоёр давхар автобус, метро гэх мэтэр маш олон төрлийн тээврийн хэрэгсэл байсан учраас бид нар бүхэл энэ төрлийн тээврийн хэрэгслүүдээр зорчих нь бол их сонирхолтой байлаа. Хэдийгээр газар нутгийн хувьд одоо Монгол улстай харьцуулахгүй жижигч гэлэг гэсэн хамгийн өндөр хөгжөлтэй, бүр тодруулах юм бол одоо Азийн хамгийн өндөр хөгжөлтэй Азийн бар улс Хонконгийн хөгжил үнэхээр гайхалтай гэдгийг бол хүн болгон мэднэ. За зай завсаргүй мэт сүндэрлэх өндөр байшингууд, мөн одоо далаа дээр бий болгосон бичил хот, онгоцны буудал, инженерийн нарийн зохион байгуулалттай л гэж тодорхойлж хэлэхээр одоо гүүрнүүд бол юуны төрөнд бас бидний анхаарлыг маш их татаж байсан. Энэ мэтчлэн үзэж харах зүйл ихтэй Хонконгийн бас нэгэн бахархал болох Stars Avenue-гаар одоо бид нэр зочилсан. Энд бол Хонконгод ирсэн жуулчид, зочин гийчин бүгд ирж одоо амьдралынхаа дурсамжтай цаг мөчийг өнгөрөөдөг тэрэл жишгээр бид нар ч гэсэндээ одоо оддын гарын үсгтээ дурсамжийн одоо зөвлөлдөөр очиж зураг хөрөгөө ахуулж ингэж явсан. Мантай далайн чиглэг уурын салтай энэ орчинд ер нь бол хэн хүний сэтгэл тунчиг таатай байсныг хэлхэн зүйтэй хаа далайн ирэг дээр сууж хат олон зүйлийн бодол эргэлддэг. Тэгэхээр манай 2014 оны альфа дуучин номин бол тун таатай энэ аялалд бол хандчихсан. Дээ усанд агай өгчтэй. Далайн оролт яваа гэж бодчих. Тийм ээ. Далай доор юу байгаа бол? Бид их газрын өндөрлөг нутгийн нүүдэлчдийн үр санд. Далайгаас алс чиглээ гэсэн ойр байж, тэр алсын соёл иргэншлээс холч гэлээ гэсэн дотор нь оршиж, дэлхийн хүмүүстэй адилхан бодож сэтгэж туурвдаг. Энэ бол бас бидний бахархал. Гэхдээ өнөөдөр яг дэрэгдэн биеэрээ ирчгээд далайн гүндэх амьдралын тухай эргэцүүлж бодно гэдэг бол бас л одоо хов хүний хувьд бол тунчиг азтай тохиолдол юм аа. Хонконгод байхгүй зүйл их оронд минь зөндөл байгаа. Яг л үүний адил их оронд минь байхгүй зүйл энд бас олон бий. За жишээлбэл наад захын хүний хэрэглээ болсон олон нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг хамгийн түрүүнд хэлж болно. Ягаад тэгэхээр энд бол олон улсын худалдаа бизнесийн төв болсон газар гэдэг утгаараа маш олон одоо дэлхийн брендийн дэлгүүрүүд байдаг. За мэдээж гадаад явсан хүн одоо өөрийнхөө хувийн байдалд бол өөрчлөлт оруулах ихний хүчин зүйл бол дэлгүүр хэсэх байдаг. Өнөөдөр бол бид нар та бүхний өмнө рэпер номин гэдэг хүнийг зөвхөн хипхоп дуудаулаад интернет сошиал ертөнцөөр хүмүүст яг л тэр байдлаар хүрчсэн тэр төрхөөс нь арай өөр байдлаар танилцуулахыг зорж байгаа.
тийм болохоор номин рэпер гэдгээс гадна тэр бол бас сайн сайхан зүйлд дуртай охид бүсгүйчүүдийн нэг юм шүү гэдгийг онцлохыг зарсан ма. Бүсгүй хүн. Дэлгүр хэсэг дуртай л байгаа гэж бодож байна. Бодогдлогоо тийм. Тийм ээ. Номин гэдэг ертөнц бидний өмнө инхүү үүдэ нээж эхэллээ. Тэр дооны үг бичдэг, дуулдаг. Гэхдээ бүр хипхоп стилтэй. Харин өөр юунд дуртай бол? Би нүүр бодхайг дуртай. Тэгээд өөрийнхөө нүрийг боддог гэж бүр үүдэд байлцаа. Одоо тэгээд найзныхаа ч юм уу те янз бүрийн юм ер нь үйл ажиллагаа ч юм. Нүүр бодхайг дуртай. Тийм. Яг хувцас сонголт гэхээсээ илүү нүүр бодлоо анхаарал хандуулдаг юм уу? Тийм. Нэг сүртэй тэгж заагур хөтгөх шүү дээ. Тийм. Ер нь хүн олон юм дуртай байдаг. Төвтрүүлэг үзэж байгаа та ч бас эргэцүүлж бодоод үзээрэй. Яг олон юм дуртай байдгийнхаа адил бас олон зүйлд дургу байдаг. Бид энэ удаа номинтой хипхопоос өөр сэдвийн тухай ярьж байгаа. Би нэг ингэж бодд юм аа. Одоо нэг тийм дургу гэдэг үг нь би дургу тийг үг ойлгохгүй. Тэгээд яагаад гэхээр хэрвээ надаас нэг хүн өөр байлаа гэхэд тэр надаас зүгээр л өөр хүн л байгаас. Би тэрэнд ямар нэг үйлдэл нь надад таалагдахгүй байлаа гэхэд хүн тэр нь дургу болж болохгүй шүү дээ. Зүгээр л наа хэрвээ надад таалагдахгүй бол тэр надаас өөр юм гэдэг. Тэ надаас өөр хүн, надаас өөр бодол санаатай хүн гэдгийг ойлгох хэрэгтэй ах гэж боддог. Танил дотны хүмүүстэйгээ байнга хамт байх, бас таньж мэдгүй хүмүүсийн дунд шинийг олж харах хоёрын тухайд бид нэрэл өөр газар өөр орчинд илүүтэй бодож эргэцүүлдэг. Бидний Хонконгт ирсэн эхний өдрийн аяллаа дараах яриа яаж үргэлж ирснийг зах цухаас нь та бүхэн үзүүлээ гэж бодож байна. Намаа очноо сольж ер нь гоё те. Гоё штэ. Очноо сольжж л ер нь өөрийгөө амьд гэдгийг мэдрэх үү те. Манай айл бүтсэн шагнал ямар санагдчихэ. Маш таалагдаж байна. Хэрэгтэй ч юм уу те. Хүн дэлүү өгөөчтэй ч юм уу? Тийм. Энд чи ямар ямар ажил амжуулчих чи? За, энэ тэгэхлээр Bruno Mars үзэн. Мэдээж Хонконгоор аялна. Тэгээд шопинг. Мэдээж дэлгэр хэсэг болоод болохгүй байл гэдэг. Тийм. Тэгээд нэг дунда видео хий. Ямар дунд вэ? Ноц. Гарахаар нь. Тийм, гарахаар нь. Дэмэ. Чиний хамгийн хайртай хүмүүс чи хин бэ? Гэр бүлийнхэн. Гэр бүл гэхээр тодорхой бол ээж, дүү хоёр. Тийм, би ээж хоёртай амьдардаг. Намаа ерөн сошиал ертөнцид хэр итэхтэй вэ чи? Итэхтэй гэхээс илүү жоохон нэг ихсэн байдаг шүү дээ. Сошиал ертөнцид чинь нэг ордог хүмүүсийг нэг ангилсан байдаг шүү дээ. Итэхтэй ажиглагч юу ч хэлээ тий. Би бол баг ажиглагч хаа. Тийм, тийм хөл баг. За бидний бас нэг шагналт урамшуулсан чинь бас нэг гол оюуны хөрөнгө оруулалт мадам төсөө музей үзэх шүү дээ. Тийм. Тэгж чадчихжээ. Мэдээллийг авсан л та. Тэгээд дандаа алдартай хүмүүс. Тийм нэг нь айгүй өнцгөх хүмүүс юм байл ч дээ тий. Өөрсдөө бас одоо тийг айгүй хийдэг. Тэгээд кносчтэй хийдэг. Тэгээд тэр чинь нэг яг дэлгэрчсэн бүр ингээд юм болгох юм бэр яг адилхан байдаг. Би нэг хүнд адилхан байдаг л хэвээр тэрийг очив юм лээ. Хонконгт айлж байгаа альфа айллын маань нэг чухал хэсэг болвол дэлхийд алдартай лааны тосон музей олох мадам төсөөд очих байсан. За бид нар тэгээд энэ музейг үзсэн. Хонконгийн хамгийн өндөр цэг дээр байрладаг. Эндээс Хонконг тэр аяараа харагддаг. Энд музейгээс гадна бас дэлгүүр, худалдаа үйлчилгээ, үзүүрийн томоохон төвүүд ажиллана. Мөн одоо маш загварлаг ресторан пабуд байна. Ер нь бол Хонконгт бол янз бүрийн интерьер дизайны шийдлүүдийг хаанч харж болно. Жишээлх юм бол одоо зочид буудуудын өрөө гэхэд маш жижигхэн зайд үнэхээр сонирхолтой интерьерийг бий болгож тохижсан байдаг нь анхаарал татчихсан. Бид нар музейн тасбараа урьдчилаад авчихсан байсан. Энэ бол 22 цаг хүртэл ажилтан байлээ. За, мадам Тусын музей руу оронгуут одоо алдарч үжигчин Брюслигийн лааны тосон байрмал бит хүмүүсийг ухтана. За, тэгээд энэ музей дотор ороод явхад бол Холливуудын одууд мөн одоо алдартай удирдахчид, эрдэмтэд
мөн тетэнтэй зэрэгцээд хятадын жүжигчд байж байна. Эндээс одоо анхаарсан зүйл юу гэхээр Stars Avenue-д ч гэсэн явж байхад Hollywood-ийн одуудын алганы хөдөө давхцуулаад яг зэрэгцээд хятадын кино жүжигчин хятадын одоо одуудын алганы хээ бол маш их байсан. Тэгэхээр Hollywood-ийн жүжигчдийн хэмжээнд өөрсдийнхөө одоо хятадын жүжигчд уран бүтээлчдийг энэ зэрэгцүүлэн үздэг ийм үзэл харагдчихсан. Даны тосон музей дотор бол эдгээр алдартай хүмүүсийн баримлыг яг л одоо амьд мэт тухайн хүнийх нь хэмжээгээр хийсэн байдаг. Бид нар бол эндээс Майкл Джексон, Битлз, за мөн алдартай жүжигч Одри Хепберн, Анжелина Джоли, Брэд Питт, одоо Английн хатан хаан гэх мэтэр хэдийнэ танил болсон жүжигчдийг харж хажууд нь хамтдаа зурга авахулж болно. За энэ хэсэгт бол Лани тасан баримлыг яаж хийдэг дарааллыг харуулсан хэсэг нь харахад бол эвгүйч юм шиг. Одоо жишээлбэл энэ хүний нүд хийдэг хэсэг байна. Мөн одоо үс гэх мэтэр юм аимшигтай ч юм шиг санагдчихлаа. А энд зураг авах бол ерөөсөөр хориглодгүй юм билэ. Тэгэхээр ирсэн хүмүүс ерөнхийдөө л дэлхийд алдартай энэ хүмүүсийн Лани тасан баримлуудын дэргэд зураг авахулж юм гэдэг бол бас их сонирхолтой дурсамж алдулт болж үлдэх. Тэгэхээр ийм шийдэлтэй байгуулагдсан музей олоо гэж бодотчихсон. Музей бас аимшигтай хэсэг гэж байгаа. За музейгээс гарч ирэхэд бол үүдэнд бүлэг дурсгалын дэлгүүр ажиллаж байна. Энэ бол ирсэн зочдод бас дурсамжаа өөрийнхөө амьдарч байгаа газарт авч очих бас нэг шийдэл болж өгсөн. Эндээс Оскарын баримлуудыг янз бүрийн хэмжээгээр нь хөдөлж авч болохоор байсан. Мөн одоо Мадам Тусэд Айлсан гэдгийг гэрчлэх янз бүрийн бүлэг дурсгалын зөвлөд. За бүр өөрсдийнхөө зургийг өгөөд өөрсдийгөө жижиг хэлбэрээр бэлэг дурсгалын сүүнээр болгон хэлгэх үйлчилгээ хүртэл байсан. Ингээ янз бүрийн зүйлүүдийг санаачилж энд төвлөрүүлсэн нь мөн л одоо бас нэг сонирхолтой бизнес болов. Мадам Тусэд Айлсан аялал маань манай Альфа дуучин номинд мэдээж таалагдсан. Найзуудаа зориулсан дурсгалын зүйлсийг ч гэсэн эндээс хөдөлж авчихсан. Норс наваг оруулсан өдөгчтэй байла. Өдөгч санал болгосон Тожотын хоёртой байла. Тэгээд сарын төслийн хугацаанд гэх юм бол гөх бүтээч залуучуудад танилцсан. Яг гоё уран бүтээч хүмүүстэй танилцсан. Тэгээд цаашч хамт тэ ийм хийхээ гэсэн зорилцсан ба. Тэгээд өртөн гэх юм бол яг одоо энэ сууж байна. Жи бидний хамгийн гол нь ингээд бүгд өөртөө нөгөө дууга цохоогоод тий өөртөө дуулдаг тийм хүмүүс байсан учраас аах гэх юм бол тийм ямар нэгэн төрүүлэн гэсэн бол зарлаг өртлөөгөө зүгээр тий би яг энд оролцож өөрийнхөө нэг гэсэн дууг видео оруулах нь байна. Аа тэгэх юм бол магадгүй өөртөө тий яаж мэдхгүй байсан бас мэдэж болох юм аа гэж бодсон. Болохгүй гэж хэлсэн ч болдог юм гэд би зүрдэг хүн. Зураач хүн хизээч үзүр ха бодод зүрдэг юм. Ингэдгээ мэдэж байгаач хин байж болох юм мэдэхгүй. Мэдэхгүй зүйлээ мэдэхгүй л гэж хэлнэ мэдэхгүй. Тий, ер нь яг альт дарсна яг ороод яг ингэж явж явах юм. Ер нь цаашаа ер нь би ерөөсө видео хийж багддаг байсан. Тэгээд цаашдаа ер нь дууга видео жуулж тасмаар юм даа гэж бодсон. Багдгүй өмнө цомог хийх хүртэл тийм урам гэсэн баха. Манай гэр ихе яг наваг тий бас яг дуухоор ингэж шахууж явдаг гэж бисээ мэдгүй. Тийм тэгээд яг нөө оролцож эхлэхдээ хэлээд би тэнцэн орж байгаа гэсэн чи. Хүүе чи дуулт юм уу гэж барай. Тийм тэгээд яг тэр сүүлийн нэг метро тасан тог
эхэлдэг. Тэг болохоор манай ээж их чаяар үтсэн байлээ. Тэгээ юу чи үтсэн? Тэгэл чиистэ ийм авьяастай хөөхтөд дандаас ялчидаг аттай байна даа. 2014 оны 2 дугаар сарын 21-нд Метрополист болсон Альфа Мьюзик төслийн төсөлийн шатны шалгаруулалт халуун байсан. Энэ тэнцүү аяаслаг 6 оролцогчдоос нэгэн дэлхийн супер одын тоглолтыг үзэхээр болсон юм. Тэр хүн бол та бидний хэдийнэ танилцуулсан рэпер NMN. Шилдэг Альфа дуучнаар шалгарсан номинд бусад оролцогчдын зүгээс харин баяр хүргэж Бруно Марсийн дугаар мэдчилэн аялалд нь амжилт хүссэн. Өнөөдөр NMN Hong Kong-д Asia World Expo-д тоглолтоо үзэхээр ирчихсэн явж байна. Таспра гартаа хатгаа зогсож байх энэ л мөч нэгэн гайхалтай дурсамжийг түүний амьдралд үлдээнэ. Энэ хүртлэх үйл явдлууд энэ төсөл нэрэл түүний өөрх нь хийснээр цомог гаргах хүртэл урам зориг өгч урам бүтээлийн замналт эргэлт буцалтгүй хөтөлсөн. Тийм ээ, 3-2-1. Энд 30,000 хүн нэг дор цугларсан. Жинхэнэ гайхамшиг, бүх зүйл гайхамшигтай. Энэ тоглолтыг яг энд ирж үзсэн хүний хувьд хэлэхэд бүх зүйл гайхамшигтай. Бруно Марс тэр үнэхээр дэлхийн супер род гэдгээ харуулж байла. За бид нар бол тоглолтын дүрм журмын дагуу одоо камер оруулах боломжгүй учраас мэрэгжлийн камераар бичлэг хийгээгүй. Харин та бүхэнд үзүүлж байгаа энэ тоглолтын хэсэг бол одоо манай аялын баг бүрэлдэхүүний маань өөрсдийнхөө гар утсаар хийсэн аль болох чанартай зураг авъя гэж хичээсэн ийм дүрснүүд байгаа. Гэхдээ өнөөдөр бид дэрэгдээс нь үтсэн гэдэг хуваараа мөн одоо манай альфа төслийн бас нэг амжилт гэдэг утгаар та бүхэнд дэлхийн супер одын тоглолтыг хөргөж байна. Тэг ямар ч гоё үгээр хэлэх юм бэ, ямар ч галзайсан. Ой залуу хүмүүс миний хатчихсан. Би бүр ирээд дахиж бодчихсон. Ирээд дахиад YouTube-ээр тоглолтын үтсэн. Үзвэр санагтаад байна ч. Яг тэр үед нэгэл яг сэтгэлдээ амар гоё хүрсэн. Бүр яг үзчихэд яг би өөрөө тэнд байсан болохоор надад бүр илүү гоё амжин тийм. Үтснээс чи яг нэг үзэг байж байгаа YouTube-ээр үтсэн боллаа. Нэг юм тоглолт өгдөө мэл гэж бодох юм байна. Дэлхийн хэмжээнд дэлхийн үнэ тоглолт гэдэг чинь бас шал өөр гэдэг юм лээ. Дуунуудынхаа холболтыг амар гоё яг ингээд одоо юу гэдэг хүчмийн яг нэг хоронд нь гоё холбоот хийсэн. Нэг дуу яваад зогсоод дараагийн дуу явна гэж тийм юм байхгүй. Сүүлд Bruno Mars заад ингээд last song шүү гэд дуулаад ингээд орцсон тайцрууга. Тэгэл тэр хүмүүс ч ястаа нэрээ 30,000 ингээд доор дивсэж байгаа байхгүй юу? Тэг бүр ингээд 60,000 хүлд дивсэн. Тийм 60,000 хүлд дивсэж байгаа. Тэгэл бүр ингээд нүргэлээд тэгсэн чинь шууд буцаж гарч яг бөмбөр дээрээ тий. Өөр бас аймаг гой бөмбөр тоглолт юм байлээ. Шууд бөмбөр дээрээ суугаал. Тэг дахиад 2-3 удаа толсон. Тэр нэг айгуу сюрприз бол. Өөрө гитара тоглолцдог. Хөгжмөл тоглолт юм лээ. Тийм. Тэгээд яг нөгөө нэг банд одоо байныхаа гишүүдээ хөгжмөлтөө бүгдийг яг ингээд нэг нэгээр нь дууцч нэрийг хэлж байгаа тий. Танилцуулаад тэгээд бүжиглүүлээд тэр нь бас ингээд үзчихтэй амин гой хурж байгаа байхгүй юу? Oh!
ингээ 30 мянган хүн яг өөрийн яах нь уу гэж харж байгаа шүү дээ. Яг нэг удирдал гарцсан. Тий. Тэгэхэд тэр одоо яаж тэгж зүгээр л тий. Ингээл зэрэгтлэг удирдах байгаа хгүй. Тэгээд тэр бас асар их амар том ажиллаа. Гэтэ яг Бруно бас ганцаараа яг тийм ажиллаа биш. Банд нь тэр чигтээ, өөрийнх нь банд нь тэр чигтээ тийм харилцаа бүгдийг үрсэн баг. Тэр заал нь тоглосон заал нь болохоор нилээн өндөр таацтай баг 10 давхар байр шиг. Тийм өндөр таацтай байсан шүү дээ. Тэгэхээр тэрэнд төвчм дуургаж байна гэхээр бас л. Тэгээд юу ч тэр их гоё тайлбарлаж хэлгийн. Алтаар бороошсан гэж ярих. Тийм. Тэгэл хүмүүс ч ингээд хүмүүс нь намын гол ингээд бүр ингээд яг од гэд шүтцэн тийм. Тэгээд тийм болохоор ингээд шал үрсдэл. Одоо юу гэх юм те хөөрэлтэй амар гоё тийм. Тийм их зэрэгтэлтэй. Яг дунд нь тэ ганц хоёр үг хэлэхэд төв чимээ болсон. Бусдад бол өөрөө ингэж аамаар хэлээ. За одоо босоо бүжиглээрэй гэл тэ. Тэгэхэд бүх хүмүүс босч суудлаасаа босоод намайг бүр боссон. Би баг угаасаа л баг л босоо тэ. минут тасралтгүй дуусна шин. Дунхан завсарсан уу? Завсарлаагүй өөрөөс цоцож байна уу хаалаа яа. Үгүй ерөөсө цоцоагүй. Тэг. Яг л эхэлсэн. Яг л дуусахтай яг тэр хоолойг оролт. Чим бүр нилээн урт 3 дахь игнэнд суужсэн. Гэхдээ хойшоо 11 12 хүртэл игнэ байсан шүү дээ. Минийх бол баг хамгийн нилээн орхон хамгийн орхон судал байсан. Хойшоо бас айгүй хол судал байсан. Гэн 3 нь л янзын судал байсан баг гэж байна. Халууцч юу? Үндсэж яах? Чигцэлдэж юу? Үгүй үгүй. Тэр тал дээр бол чөлөө. Чөлөөтэй яг цаанаасаа бүх юм яг ингэж тэгээ стандартлагдсан л гэдэг л хэрэгтэй. 30 мянган амар оруулна гэдэг чинь тэгээл 30 мянган нэмсэглэх агаар гэж байсан амар юм шүү дээ. Тэр болгоно юм л лаг шидэгцэн лээ гэмэл. Тэнд яг тоглолтын өмнө авсан. Тэгээ нартал дээр болохоор нөгөө нэг яг энэ тоглолттой байсан газруудынх нь нэр нэг. Хонконгийн дараа хаан тоглоно гэж байлаа. Бээжин биш. Хамгийн гол ажил нь Бруно Марсын тагталтыг үзсэн. Тэгээд үзсэн сэтгэл маш өндөр ээ. Тийм. Тэгээд мадам тусээ орсон. Тийм, мадам тусээ орсон. Тийм их байна. Чимбигийн хөгөөдсөн ахын чинь. Тэр яг угаасаа гой залхалтаа гэхгүй. Тэгээд нэг китач угаас нь үнсэрхэг үнсэлтэн юмстэй өөрийнхөө одоодыг бас Холливуудын одоодтой зэрэгцүүлээ тавьсан байт юм лээ. Бас юм л явсан нөгөө киноны гол уншиж байгаа үү те. Холливуд онд тий. Тэгэл дөрөв пигл томч. Ирээд бусад альфа дуучтаас хин нэгэнтэй нь уулзалтгүй нүд үлжин юг жахаа яа. Уулзсан тийм ч ачаар тоолсон. Тий тэгэл ёо. Тийм ч ачаар ярьдаг яг Бруно Марсийн сэтгэлтэй. Ойрхон хүмүүс хөглсөн багт. Тийм тэгэл яг нэг юм байна гэж хэлчих чааж байгааг мэдчих. Банд нь гоё газыг ингээл ингэдэг хэл нэг Бруно Марс өөрийнх нь хоолойг нь хийдэг залуу. Тийм маань ингээл малгай амсчдаг шилдэцэн залуу гэдэг юм лээ. Тэгээ тэр залууг бас нэг гоё сан гүн гэж ярьжсэн. Намаа хонгоо тэгээ клипнийхээ зургийг авахулсан гэдэг. Клипний зураг авахсан. Ер нь бас явсан. Зурсан ажлыг бүтээсэн. Тийм, ямар ч юм зорьсон бүх ажил бол бүтээсэн, амжилтлагдсан. Тэгээд одоо энэ чинь ирээд юу хийж байна? Юу их төлөвөөтэй Монгол төрсэн. Одоо өөрөө замгийн гэн. Дунд цаг төлтөж
Тэр Хонконгийн аяллаас ирээд 4 сарын 17-нд Центрод өөрийн найз рэпер Энерл Компас нартай хамтарсан бичил тоглолтыг тогсон байгаа. За мөн шууд уран бүтээлтэй орсон. Түүний одоо түүний хилээч нэртэй дуу хамгийн их сошиал ертөнд зөв хүмүүст хүрсэн байсан бол Альфа төслийн хүрээнд бүтээсэн хэвээрээ дууг өнөөдөр бас залуучууд мэддэг болсон. Тэгвэл аяллаас ирснээсээ хойш бол шин дуунууд гаргасны нэгийг үзэгч сонсогч та бүхэндээ одоо сонсороо гэж санал болгож байна. Энэ бол Энерл Лигро нартай хамтран дуулсан underground стилийн дуу ага. Тэгэхээр номин нэвтрүүлгийн үеэр аяллийн үеэр бидэнд хэлж байсан үгээл хэлэх гэж хипхоп стилийг сонгосон гэж. Яг л түүний хэлснээр үгээл хэлэх гэж энэ шин дуу гарсан болов. За тэгэд үзэгчдээ эцэст нь хэлэхэд Альфа Мьюзик төслийг санаачилж хэрэгжүүлсэн манай хамт олны зүгээс бид шин залуу уран бүтээлчийг илрүүлж олны өмнө тодруулж гаргаж ирсэндээ туйлын их баяртай байна. Рэпер Энеме. Хүн тэгж бич нэр алтын тэгэхгүй бол мохлор дүр нэргүй хүмүүс ямар нэгэн нэр бүү хүмүүс.